Азийн физикийн 23 дугаар олимпиад одоо Монгол улс ирэх авч за энэ жилийн хүрээнд одоо Монгол төрчлөг жилийн хүрээнд устдаа зохион байгуулахаар бэлтгэл ажиллагаа ангаж байна. Тэгэхээр Азийн физикийн олимпиадыг зохион байгуулж байгаа хоёр дахь одоо Монголын одоо ирэх авсан олимпиад. За энэ бүхнтэй холбоотойгоор Монгол Улсын Засгийн газар үндэсний ороо байгуулж, үндэсний ороо найхлагчаар боловсруулах ухааны сайтыг томилж, за үндэсний ороо одоогийн байдлаар 2-3 удаа уралдаж, ерхийдээ бол ажлуудынхаа зохион байгуулалтыг хангаад байна. За үндэсний орооны доор бол мэдээж ажлын хэсэг, ажлын хэсгийн доор бол одоо яг чиглэл чиглэлээр хэвсэн дид ороод ажиллаж байгаа. За өнөөдрийн байдлаар бол Азийн 30 гаруй орн одоо аль биесээр хөрлөгийг хүлээж аваад, за оролцсон гэдэг мэдээлэл аль биесээр өгөөд одоо мэдүүлгүүдэд өгчсөн 27 орн байж гэн. За үүнээс гадна бас дахиад нэмж 3 орн оролцох хүсэлтэд хэрүүлчихсэн. За энэ дээр бол гадаа тарилцааны яам, холбогдох виз, за энэ улсуудаас ирэх одоо онгоц хуваар гэдэг энэ ажлууд дээр бол ингээд зохион байгуулалт хангаад ажиллаж байгаа.